За, Нямбаатар даргын хэлж байгааг бол ойлгож байна. Ер нь бол ажил хийхэд шүүмжлэл их дагуулдаг. За, тэгээд гарах одоо бас юу учрах одоо бэрхшээл зовлон бол зөндөө л байгаа мэдээч. А ер нь бол нэг зарчмын санал горимын ч юм уу юу санал гаргая л да. Эдийн засгийн байнгын хороон дээр энэ сэлбэдэд төв төсөл орж ирж байгаатай, танилцуулга орж ирж байгаатай холбоотойгоор эсвэл одоо энэ хаврын чуулганы одоо хаахаас өмнө ч юм уу, эсвэл намрын чуулган эхлэх үед нэг ажлын хэсэг гаргаад энэ төсөл одоо төсвийн энэ төслийн юу тендерийн одоо байдалтай тендер өшөө цаашлуул одоо төсөлд хэрэгжсэн одоо энэ төсвийн байдал дүгнэлт хийх нэг ажлын хэсэг байгуулвал ямар вэ гэдэг тийм санал гаргаж байна. Тий, ажлын хэсэг байгуулах талаар бас манай эрхлэх асуудлын хүрээнд багтаж гин үү? Яаж ямар томьёололоор ажлын хэсгийн одоо даалгавар байх ёстой юм бэ гэдээ бас ярьж болно. Тэгээ нэг гишүүн санаачлан ажлын хэсэг байгуулж болно.